Талхчгэр хувьцаат компани хүнс хангавч төв болон нийслэлийн мэргэжлийн хяналтын газар хамтран жийлбэр уламжлал болгон сонгоны архын дүүргийн нийт төрийн өмчит цэцэрлэгүүдийн эрхлэгч ахлах тоогооч нарт сургалт уулзалтыг зохион байгуулдаг. Энэ сургалтууд бол одоо 5 дахь жилдээ явагдаж байна. Манай байгууллага байгуулагдаад одоо 5 жил болж байгаа. Тэгээд ер нь жил болго ингээд бүх одоо үндэсний одоо манай цэцэрлэгийн хүүхдүүдэд бүтээгдэхүүн нийлүүлдэг бүх одоо үндэсний том үйлдвэрүүд дээр ингэж энэ сургалтуудыг хийж явд юм аа. За энэ одоо сургалтын маань бас шинэлэг ач холбогдлыг явуулсан. Энэ сургалт цэцэрлэгийнхаа ажилчдыг бас энэ яг үйлдвэртэй танилцуулж үзүүлэх маягаар бас зохион байгуулж байгаа бас шинэлэг давуу талтай. Манай яг гурил хурлан бүтээгдэхүүний салбарт манайх өөрсдөө энэ олон улсын стандарт хүнсний аюулгүй байдлыг бол хангасан хамгийн анхдагч үйлдвэр учраас бас манайхыг сонгосон байхаа гэж бодож байна. За 5 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа уг сургалт энэ жил хүүхдийн хоол тэжээлт гурилан бүтээгдэхүүний чанар аюулгүй байдлыг шаардлах сэдвийн хүрээнд зохион байгуулагдлаа. Сургалтын үеэр нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын чанарын хяналтын байцаагчид хоол тэжээлийн чанар эрүүл аюулгүй байдлын талаар хичээл заасан юм. За мөн энэ үеэр Талхчгэр хувьцаат компани үйлдвэрийн үйл ажиллагаагаа сургалтад хамрагдсан хүмүүст танилцуулсан юм ба.